Яруу найрагч Гүр давгийн Эрдэнэ нотын нэгэн шүлгийг уншиж та бүгдийнхээ сонирыг мэлай. Цогт наран мандахын гүймэг жавартай өглөө. Цолмон одод алсрахын суунаг унайртай өглөө. Цалин мөнгөн мөсний бутарч алсрахын өглөө. Цадиг түүхийн хуанлын шинэ сарын өглөө. Аргалын утаа хүжлэн зөмбөр хээгуурлан аштын заяа түшин сүмбэр уул болёо. Асаж мандах нарны түмэн цацраг шүлжин амьд явахын хүслэнд мянган бодлыг шүншгэлье. Туулай сарыг отголон гэлэн шуудтай ханьсаж, туурай түлгийн үрсэнд ганцаг намайтуулан мордъё. Луу сарын өрхийг лусын гөрөөстэй гурвалжлан лундаа хийморийн дарцагтай нар зөв дарцгалъё. Хөх хөх уулас баринтаг тайлан ханхайж, хүрэн хүрэн толгол баранзад өнгөөр өндөлзөж, далай гүний хушуунд урины амьсгал нялхраад даамай түмний сэтгэлд наслахын мэгзэм эгшгэлье.